Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 2014 оны нийслэлийн нутаг дэвсгэрт оршуулгын үйл ажиллагаа зохион байгуулах журам батлах тухай 86 дугаар тогтоолын дагуу Улаанбаатар хотын захирагчийн ажлын албанаас суурьшлын болон ногоон бүсэд зөвшөөрөлгүй оршуулсан шарилыг нүүлгэн шилжүүлэх болсныг мэдэгдэж байна. Иймд Баянзүрх дүүрэг 33 дугаар хороо Баян дөхөн буюу 25 дугаар гудамжны ард байршилд талийгаач нь байгаа иргэн 2022 оны 9 дугаар сарын 26-ны өдрөөс 10 дугаар сарын 14-ний өдрийн дотор Баянзүрх дүүрэг Дүнжин гаруй худалдааны төвд байрлах нийслэлийн үйлчилгээний нэгдсэн төвийн Улаанбаатар хотын захирагчийн ажлын албаны таниулах хэсгээс дэлгэрэнгүй мэдээллийг авч хамтран ажиллахыг хүсье. Холбоо барих утас 72 10 01 01.